Лажимир Оброчев Цвинцахов Саников гзар 10 дугаар хэсэг дайлуулж цайлуулж инхүү ярилцсаар орой боллоо. Нар дэрэхэн үед айн цорход газар гүрийн гадаа бугын сүргэний тууж ирв. Бүх эмэгтэйчүүд модон хуврын барин гуйн гарч нэг мянжаас нэг мянжт ямар хурдаар сэлгэн сэлгэн сааж байхад жуулчт харлаа. Сүрг 200 гаруй толгой ажээ. Шинтө богын сүргэ айн цорхот бэлчээж аратан амтнаас хамгаалалтын цэргүүд ээлчлэн манахаж бүрэнхий болмогч цөмөр газар гертэн орцгоохот хэдэн г километрын холд суудаг бөөч хурж ирлээ энэ нь хонхойсон газар та өндсөн хөмсгнийхэн дор гүнзгий суусан хурцнуудтай янхаг өвгөн байла гайгүй дулаахан байгаатл үсийг нь гадгаш харуулсан даг шиг уртдэйл өмсжээ Дээлийн зах бүснээс их газараас авчирсан бололт бөөгөөс бөөд амьцсаар элэгдэж гөлийнсэн хачин хэлбэртэй төмөр зэс савах товруут нарийнхан сураар түвчлэн ууйжээ. Төмөр хонх харуулаан ширэн туузаар чимсэн жижигхэн хез барьж. Бараг халцарсан үстэй сувраг маягийн шовгор оройтой малгай нь бөөгийн үсийг далдлна. Бөө ам нун дагт мхийн мэдлэйд Ариун хүмүүс болон хачин хувцтай хүмүүс рүү хараад битүүхэн архирах нохтыг анхааралтай гихч ажиглаад хурцар гэрэлтэх галын гэрэлд сууж хетсээ хажуудаа тавьад нэг юм үглэн ясархах гараан гал дээхэр сарвай. Ам нундахын төгснөр хүүхнүүд сүу аяглаж өгөхд боо ихлээд сүүнэс дээжлэн гал дөргөд дараа нь. Гал дээр бугын махыг жижиглэн шарлаад шарж байв. Хажууд нь гоцгор модн савнд бого юм ах сараан төмс чанаж байлаа. Мах төмс чанартай галд улайсан жижигхэн чулууг ашиглах гэж нэг эмэгтэй хавтгаа чулуун хошуутай хоёр сав хаар галаас улайсан чулуу авч савтай шүлэнд хийгээд савтай шүлнөөс хөрснө чулуу гарган гал дээр тавина. Жижиглэн хэрцсэн мах болгоод толгойлогч бөө зөчтөд аягаагаар нь махтай шүл хийж барим. Ово нарийн хээцтэй модн сэрэ өгөө жуулч шөлнөөс амсмагцсан давсгүйхэн мэдлээ. Анкелонод чуух чууттай адилхан давс хэргэлдэг ажээ. Шөлмтө хийхээр жуулчдэг өөргөвчнээс давс гаргахад анкелонод бас л гарданжуулан үзэж ёотнттай адил амтлаг гэж бодоод амсж үтцгэ. Тэгснэе гашуун байсанд ярвайж нулимж цагаан хүмүүс энэ муухай юмар ийм сайхан шүлмахыг муутдаг нь ямар хэрэг байна гэж ойлгож ядан гайхацгаа. Цөлний дараа шарсан мах, усны самрын гурилаар хийсэн бэнгээр дайлаад зөөлтэн сүөглөө. Аяг сава хураагаад өргөнийхөн төвийг мөргөлд бэлтэн цэвэрлэж унтарсан галын үнс нүүрс их хаживд хийж зайл болов. Газар герт унтарч байгаа цогийн улаан гэрэл сүмэлцэх төдий бүрэнхий болов. Хооллох зур амнаа даг боод цагаан эрстнүүд яаж ирсэн хаанхын ямар хүмүүс болох цаа бугыг яаж нэргсэн тухай ярьж өг. Бөө толгойдах нь дуугийн сонсож хаа яник лавлаж асан. Ингээд хоолны дараа мөргөл үлтхийн өмнө бөө хоёр нохойг гаргав гин. Хэс нэгний ясар гүйлцтгсэний дараа тэр бэр цэвэрсэн талбайн голд сууж хүмс тойрон хүрээлв. Бөө бүсндээ зүулттэй ширэн хавтганаас цагаан нунтаг чимхэж аваад алган дээрэн асгаж байгаад долоочхлоо. Энэн коммитиадаа Хэрэглэгч зэргийн ястны нэгэн янзын өвөрмц мансууруулах үйлдэл болгон хэрэглэдэг хатаасан цоохор мөөг гэж гороохов нөхөддөн тайлбарлав. Бөө унтарч байгаа галын цоохийн ширтэн нэг хэсэг чивчмээгүй суусна. Хэцээ аван хуруугаан шүргөх төдий хөргөхд чангалан татсан арьс, шоколадтай айсар аяархан дуугар. Аажмаар хүч нэмэгдэх хайлгоондор бөө эхлээд аажуухан бөглөө хоолоогоор дуудлагаан аяархан дуудаж эхэлснэ. Тон хэцихийн дуутай нийлэн дөнгнөн хэлсэн үг нь баг сонсохдохгүй болтлон чангар Бөө ихлээд галаас нүд салгалгүй ширтэн ургаш хойш ганхж суулсна. Зүрх нь хөөрч үсрэн босоод дорой хурдан хурдан эргэлдэж хэцээ түргэн түргэн дэлдэн орил. Бөөгийн тэгж хурдан эргэлдэхэд үсэндээ نزүүлсэн савх мод товруу тол тэргүүтэн бөөгийн биеэс хөндөөрөм өмсгөл дээр нь хүлхийч шавгар малгай таган хамт дээр дээрээс нь тавьсан том чичиг гурм шовгор юм болов. Хитц малганаас дээш өргөн барьж зохсоочлоог би хөдөлхөт хитц нь эргэлтэн дайвлцэн чанга хөнгөн дуугархаж. Генет бо мохоо ирлэн хитцээ шидэн гара алдлан ухаалцсан мэд тэрний унахд цөм чив чимээгүй ширтэн зогсов. Хоёр цавжнаас нь хөөс сахран хонхорхой хазар дээгүрн урсан. Өзөгчд дов довгүй зогсхагаад саяхан бөөгийн оройлж хашхарах туу хадж байсан газар герт аажмаар жигтэй намгм боллоо. Тэр чи байдгаа гадаа уяатаа байгаа хоёр нохой бөөг индуулж байхад байн байн хуцаад байснаа одоо таг чиг болжээ. 5 минутын дараа бөө өндий босож өргөн барьсан сүүг уучаад ямар нэг юм аяархан хэлсэн. Тойрон суугчдын дунд боон шуугаан айдис тгшүр төрүүлв. Бөөгийн үгийг амнон даах чангаар давтан хэлж орохв орчлууллаа. Тэнгэрийн онгод анклоноод асар их гай зовлон учрна гэж бөөд айлдчээ ам нундаа киг тэнгэрөөд гараа сар байхад бөөд охиж зогсоого дахин хідэн үг хэлв анклоончууд энэ удаа баярлалдан шивгнэлдэж эхлэхэд толгоологч гараа буулган анклоончуудын газарт аринуудгийн хам байгаа цагт гай зовлон гарахгүй байж магадгүй ингэж тэнгэрийн онгод айлдсан гинэ б ө алгуурхан босч ам нун даг жуулчтад мхийн яслаад зэвсэгтэй хоёр цэрэг дагуулan гарч идэв. Бөөг явсны дараа газар герт халуун яраа дэгдэв. Жуулчтад ч шивнэлдэж эхэллээ. Бөө боосны эцэд та буулгсан мэрэг төлгөн жуулчтын ховд нэлээ санамсаргүй зүйл байлаа. Нэг талаас онклоноодын дунд байхад айх аюулгүй болж мөн хөө элдв зүулийн тусламж дэмжлэг авах боломж бүрдэж байна. Гэвчтэй гай зовлонгоос ангижруулах 1-р сарын золиос болон энэ ясны дунд удаан суух хэрэгтэй болох юм. Жоолчд саникомын газар дээр өвөлжөөд эрэх хавар явна гэж төлөвлөж байгаа. Тэр үед бариад байхгүй чөлөөтэй явуулах болов уу? Бидэнд урдны ярсны домгийн хойлбор болсон энэ айлтгал да энэ залтай өвгөн ийм засвар оруулсны учрыг тааж ядах юмгүй. Йоо гэвэл аянга захилгаан эзэмссэн хүмүүс анклоноодын амд нөхөр байвал их төвшихтэй. Райскын бол аюултай гэж өвгөн ботсон шиг байна гэж Горюнов өгөөлөв. Хэрвээ эднийг ингээд буцаахад явуулчих юм бол энэ гайхамшигт газар ирэх замыг мэдсэн хүмүүс олоола болон эргэж ирээд дээр нэгэн цагт чөөхчүүд анклоног хавчин шахсан шиг юм болно гэж Батович гэж орд нэмж хэлв. Яг зөв. Эх дэлхийн амьдралаас олон зуун жилиэр тасарсан улс чинь Ата ертөнцид тер юу болж байгааг мэдэхгүй. Зөвхөн Эрдүрди хаан дуртат халаар амьдрч байгаа юм чинь Хемэн Касчаков хэлэхэд Горюнов "Ямж гисэн бид удахгүй явм" гэдгээ хэлэхгүй бай. Зөө үү зөв эд нар бидний барьж аваад хорчих юм би лүү" гэж ард нимжгөөлөв. Кокоемаг ихэд "Бидний байнга дагаж харж цагтад хөл хороид байх болно" гэж Касчаков онцлон хэллээ. Нэг хэсэгт эдний дунд аж төрж ойр дотнд танилцж байгаад тэнгэрийн онгодын айлтгал худал ойрын үед таамарт ямар ч гай зовлон учрахгүй гэдгийг итгүүлээ. Толгойлогч ам нундагч уучтын ярэг сонсод сууснаа босож энд цугларсан хүмүүс хөөэр сонсог гэж өндөр дуугаар өгөөсөн. Онглоон чууда ээлхэг цэрг амигтээ чүдэ. Дэд тэнгэрийн онгод Манай бод юу гэж айлдсныг таамар сонсоовэд таа. Цагаан Аристон хүмүүс бедэнтэй байгаа цагт гай зовлон уучрахгүй гэсэн. Тэгэхээр эрхэм зочдоо бедэнтэй үлд хийг гуйцаа гээ. Тэг и тэг үлдээч гэж гуй гэж тал талаас хэллээ. Амнандах зочдруу эргэж мөхин хүндэтгээд Тэнгэрийн элч цагаан Аристон хүмүүсээ Та бүхнийг беднтэй хамт үлдэж энд аж төрн суугаач гээд бид гоож байна. Та нар бидний гай зовлон аюул гам шигас аврана. Бид та нарт юу хүсэж тнэ их ч ин өгн. Сайн гэр, хоол унд, өвөл болохор дулаан, ховцос юу гарч дутаахгүй. Тэр чи байтугаа эмс огти хон хальсайхныг шилж та нарт өгөн. Та нар бидний тэргүүн толгойлогч шиг ажид төрн гэж хэлв. Йоо хөснэгчэн цүмэгийг өгн гахацгүй бидэнтэй үлдээч гэж эмгүй цүмээр тал талаас зэрэг зэрэг давтж гой ısэн арахцсан байртаа гараас харв. За тэгвэл та нар өөрснөө биднийг явахтол бид та наа цаачнаар үлдээе гэхдээ бид энэ газар нутгийг ч özмээр байна. Та нар бидэнд нутг орно сайн үйлзүүлэх бизээ гэж горюуныг хэлэх крах орчлоо. Баярлж хөөрсөн дуушу үг яриа газар гэрээр дүүрлээ. Толгойлогч хоёр дахь удаа ганц очтын өмнө мехийн хүм бүртэ гар барихдаа баруун гараараа дух зүрхэн тушаагаан дарж байсан. Ямар ч муу бодолгүй чин сэтгэлээсээ гэсэн санаа илэрхийлж байсныг хожим нь мэдсэн юм. Амнандах эцсэд нь уудахгүй манаа энд хаврын баяр болж бүх залуу эмс оход цоглорэн ээрэн Та нары хэр их өсвөл тэр баяраар дуртай хүүхнээ эхнэр болгон авч бол. Та нар өөрсдийн эхнэрийг алс хол орхижээ гэд гараараа өмнө зүг дахов. Эхнэр хүүхнгü амьдрнэ гэдэг уйтартаа гэлээ. Цаа ингэж хөргөн болж эхнэр авах хэр харлаа та гэж хох хохру. Энд чин бидний ирэх чөлөөг Да, их хасан та гэж горьюновыг хэлэхэд ордын цааг нь болохоор очрын алднаа гэж цэцэрхлээ Харин хүмүүсэг үлднэ гэсэнд Донкилоонууд хөөрен баярлаж дуушуу өрөмсөн арай намжхад хүүхнүүд дахин галааса Ам нундах зочтод хамдан та нар мана бүх нутгийг үзөх хүсэлтэй байна гэсэн байха эн чинь их аюултай гэдгийг ойлгож байна уу Ой, яанц бүрийн араатан амтм би гэлээ. Бэ тезэрлэг араатнаас айхгүй. Дайрахаас нь урд бидний аян га цахилгаан тас нэргэн. Ой, араатан амтнаас гадна бүрчих аюултай моо хүмүүс байдаг юм шүү. Энд ч сонирм байна гэж орд нөхөддөө хэлэхэд горохов онклоноодас алсуу. Та дэ чинь ямар хүмүүсв басан клоноо то ягатай уутай гэж өгвэ анклонод биш энэ бол зэрлэг хүмүүс бед теднтэ үр гэлж байлддаг тэд их хүчтэй нэг нэгэрээн үйлцэхэд бед тэлэхгүй бед тедник вампу гэдэг нүцгэн хүн гэсэн отох тайвг тайрцэн хаан байдгүй бед мана гадрын зүүн хэсэгт байдаг Аа моттон нооданг заримда манаа дайчтыг анд явсан хойгур гэр орнол луу дайран хөхшд хүүхтэйг алж эмгтээчүүдийг хуулгаална. Бэтван погас ихайдаг. Хэрэг тейднэр отож байгаад борохоо жад хутга салтай барин дайрах юм бол та нар ч дийлэхгүй. Энтэйм олуула юм уу? Эдий хэрийг бэд мэдэхгүй ээ. Манай өвг дээцэг энэ газар эрэхэд энд зэрлэг хүмүүс дүүрэн байжээ. Манай өнгөлөөнууд тэдэнтэй байнга байлдан турсаар зүүн хэсэгт шахан хөөж чаддсан юм. Ванпу нарын бас газар гэрт суудгу. Өгөөвээ тэд нар өвл аг уйд зөн яг л шуу шиг модн дээр үүр засаж амьдэрдэг. Төрөө бидний харсан мөр Ванпугийнх байх нь гэж Горюновы хэлэхэд Амнан так ярага бүргэлжилүүлэн. Тэйдэнт асар том их хэлэнтэй Амэдбурхан бэ. Тэр Амэдбурханда ваанпуу нар өргөл өргөдгөө. Ямар янзын бурхан? Аа нара манай нутагт хамар дээрэн эвэрте том амтэн харснуу. Хэрсүү. Харсаа харсан. Ваанпуу нарын бурхан тэр хэрсээс чинь их том. Харин эвэрийн орд толгойо до нахилдсан урт юм хок -хок та тавд хольч юм уу гарч юм уу нэг юм бэ энэ хольороо тэр амтэн ой модыг хог хог татна хүнийг шүүрч аваад газар хэмх шэдэн нөгөө дөрвөн хольороо дэвсэлж хайнь яста айхт араатан байна да гিজ горохов гайхав энэ амтны амнаас яг баавгайн соё шиг гэвч их орт будун хоёр цагаан шүж ярдой заан байх нэ гэж горионов таамглахад ордын арслан заан биш байгаа заан уурдад байх ёсгүй гээд горох хоор дамжуулан тэр амтан устэй юу гэж амнандакаас асуу устэй их устэй улаан өнгөтэй гэж арслан зааны ус улаан байдг гэж юу бэ зургаас хараад хар үс тэгж ойлгосон шүү гэж Костяков гайхахад Чэний буруу Сибэрээс олдсон арслан зааны хүр улаан хүрэн эсвэл улбар шар өстэй байсан гацх хөө вампун нар арслан зааныг тэжээж гэршүүлж чадлаг гэж үг гэж ор тен яримтэн хоёр том шүдэрэ газар хадарч өндэс мүчр олж ийдэн өөвөлөөс -өв олж идэх гэж цаасуух нь энэ шүтээр бид их хамгийн сайн худаг, жад, сум хээдэг бидний хэрэгтэй зүйл харин энэ амтныг агнах тон хитцүү зэрлэг хүмүүс өөрснийх нь тэр бурхныг сайн хамгаалдаг гэж ам нундах үргэлжлүүлэн ярив тэр тэрсмэ ваанчудта Тэдний тэжээмл арслан цаамта танилцах сонин биш гэж горюнов уулгаалтлаа. "Бэ та нарт цомийг яриллаа" гээд амнундааг таамир дангаран зэрлэг хүмүүс рүү олчиж болохгүй гэдгийг одоо мэдэж авлаа. Тэд та нарыг барьж аваад эдчихин. Анкелоноодын гай зовлон учран бэд та нарыг хамгаална. Манай бүх дайчид таа нартай цуг зэрлэг хүмүүс рүү явна. Зэрлэг хүмүүсийг устгах эхдээйн бид хамт хийн. Та нарын аянга сахилгаан вампуу нар тэдний бурхтыг снооохт бидд туслана гээ. Цаахаан зэрлүүлөх экспедиц болох нэ гээд ордын хөхрөн Б70 орчдын үрэггүй uitzтгэх болж байна. Нэг ч их айтаах юм биш байна гээ. Гэвч толгоологчийн үг онклоонуудын сэтгэлд эхдний цэлээ. Онклоонууд вампуг үзэн ядар ямар нэг онцгой шалтгаан байгаа бизээ. Тэгээд чи дайм дажнаас зүхтэн их газраас наашаан ирсен энгийн номхон ард түмд ийм зэрлэг тогшин хөрс мэдээжэр таата байхгүй л дээ. Амнандак вампугийн тухай яриагаан дуусгаад зөчтөд унтдах баяр бэлдэх цаг боллоо гэв. Газар гэрийн хойморт Толгойлогчийн гэр бүл эзэлж байсан газрын талыг хүүхнүүд цэвэрлэн, буг, маавган арс дэвсэж төрж байдгаа, бугын ноолуур чигсэн ширм жинтүү хөртөл тавьж өглөө. Энэ хэсгийг Амнандахийн гэр ихний хэсгээс авдэр сав тавьж зааглаад зочдоо унтч амархыг хүслээ. Баруун зүүн буурын талын хүмүүс хөдөөн онд хар хөвтжээ. Эрчүүд нүцгэлэн хувцаан толгой дээрээ хийж, зэвсгийн хажуудаан тавьж Нэг цэргүүд манан үлдэж, өөр гурван цэрг мананд гарах хэлжээ хүлэн, галын дэргэд бүглээр нь хөвтвө. Манааны хүн газар гэрэг дулаацуулах галын хэрэгэж байн байн гарч түлэн оруулна. Айн аглахт бэлчиж байгаа буугийн сургийг манах цэргүүдч бас солигдно. Эн шин тайван өнгөрлөө. Өөр цаймагт англонод сэрцгэ. Хамгийн түрүүнд хөөхнүүд босож галаа нэмж, мах шарж, шүл буцалгах чулуу улайтгаж гарв. Зарим хөөхэн мянжаасаа хаар гарахдаа гадаа зэвэр хөхэн байсан тул хувц самслаа. Энэн өмнөд цамц хоёр нь үргэлж өнгөр задгаа нэг нь өвөрмц цах хүм хувцаж. Өмсөгтөө эрхлээд өмдний төрөөрө хөлөн хийгээд дараа нь дээш шууд хатан богинохан ханд цуунд нь гараа шургол. Цайлан саачхад орж ирмэгцэн цамцаа хөнгөн хөдөлгөнөөр мөрнөөсөө молтлухад хувцсан. Нуу дэрмхийн зур хөлд нь голгон анах ажи. Жуулчд арсан дээрэн хертэн өөхнүүд хувцаа ямар хурдан өмсөж тайлж ор бийг нь хурцсаар гэрэлтүүлэх галын дэргэд баг нүцгэн шаху хөдөлж ажиллахыг нь сонирхон харна. Хөөхнүүд ийхэн нүцгэн байхда олон ирчүүдийн нүднээс огтхонч ичц зоохгүй ажээ. Дөрвөн салаа гезгээр нь амрахын ялгаж болох залуухан охид хөөхнүүд тэдний зүг харан шивнэлдэн хөөрөлтгий жуулчд ажиглав. Хөчөрхөх харийн хүмус Аврын баяраар тэдний алиг нь ихмрийн болгон авах бол гэдэг бодол сайхан хөөхнүүдийн дунд гарсныг тааж ядах юу билээ. Онклон хөөхнүүд горнөхрийн өтгөн сахал өнгөлөг цагаан арьсыг ихэд шохоорхож байгааг горохов чагнаж мэдв. Онклоонууд нүүрөндөө бараг сахал үсгүй өвгд хариугүй шингэн ширвэ годгор сахалтай ажээ. Горохов Якут болохоор энэ талаар онклоноот та айдл Угс хот хэдэн төй тэй ижилхэн бор арьстаа учраа онхолон хүүхнүүдийн анхаарлыг нэг их татахгүй байлаа. Хүүхнүүдийг галын дэрэгд толголцож байх цаур эрдчэд яарлгүйхэн босож зэр зэрсгэн арчиж зөөлгөн. Газар гэрэн энэ ч булнгаас тэр ч булнгаас хүүхдийн дуу гарч заримдаа нялх хүүхэд ойлход хүүхнүүдээс хэн нэг нь хөхөөлөхээр ярангүй. Ээнхүү өмн цом босож өглөөний унд ууцгалаа. Өчигдрийг шигэл шарсан чансан мах Харин хүйтэн сүний оронд шимэгдэл хөвсөн усны самрын гурилаар зүтгэнсэн халуун ус сүү өгөв. Сүүн зутан амттай хайжээ. Жоолчд ундаж цоохта амнон дакаас онголоонууд саниковын газар дээр ирээд хэдэн жил болж байгааг гис асуу. Эн ястанд өөр юм гисэн бичиг үсэг байхгүй. Өвг дээц ихэн амьдрын туха мэдээсэлт үэс үйд үзгэр томг болон магдгүй удах санаа нь гажиж буруудан амаар дамжиж ирсэн гэдгийг жуулчит мэдсэн байлаа гэтэл болих нэг нь дурсах ал бичиг байдаг ажээ 400 гар бичэл гээд амнундах жаахан бодол хилж байсна Аев яг нарийн тодорхой мэдэгэж байгаа бол бөөгийн дочи бөөгийн гэрийн дэргэд зэл бүрийг тэмдэглсэн нэг том хад би гэлээ Тайлсныхаа дараа дүүшлигт толгоологч зэвсэгтэй 18 цэргээр хүрээлүүлэн баруун зүг барин ой дундур өргөн жим даган явлаа. Амнанд баг замда нарийн сава мүчэр хөрмөг навчаар хучигдан долдлсан 2 метр гүнцийн дөрвөлжин гаднаасан барог мэдгэдэхгүй нөхөөцөөлөв. Ийм өрхөнд хаая адуу төрч байтугай хэрс орцсон байх бөгөөд онклоноуд нун сумар харвж зүйэл дуусдаг ажээ. Им өрх амтны замжим дээр олон бэ. Та нар газарчгүй явбол им оройхонд орчих гэж болцошгүй шүү гэж сануулв. Бидний өмнө Хэрс бухнаас ухаантай нохоо мань гүйж явдаг. Нохо им нөх дайрлд бол зогсож бидэнд мэдэгдэн гэж Гориуноос сөргч хэлв. Анкэланоодод нохо их ашигтай байх байсан та. Ан авхих орон гэр манах зэрлэг хүмүүстэй дайтахд гэж ойрдныг өгөөлгөх. Амнантаг теме таны энэ нохой гөлгөлж уржээд эдин жилийн дараа бид манаач тай болно гэж амнантагийг бат итгэлтэй хэлэхд ярилцаж явсан жуулчд инээв хийлэн бив бин харна. Удталгүй их замаасаа салж бөөгийн газар гэр байга нэгэн багхан хаглагт гарцгаалаа. Бөө ганц шавтайга хоол ундыг нь хийж өгдөг нэгэн амгентаа уруулхнаа суудг учра гэрн амнантагий хас хамаагүй жижиг ажээ. Боод зочдөрнө гэдгийг урдчилн нь дуусан бололтой. Тэд нэг үүдэн дээрэ гарч ирэн огтж хоймортон өөрөв. Дөрөв багт хөндлөвч мод, хажуу хананд өргөлийн бууг, бүхэр хадууны гавл царч, хойморт нь асар том өвөртэй хэрцгийн гавл байгаа нь энэ гэрэг өвөрмц нэгэн амьтан судлалын музей шиг болгожээ. Зочдыг тоглолн сумагц тогоочимгийн урд өмнө тэдний аян зах алга нарын нэргэж алсан өргөлийн буугийн хэл Уруул тархиг чансныхаа тавглын барьв. Өргөлийн амтны ийм аль амттай хэсгийг данда тэнгэрийн зардис боод бардаг ажээ. Анклоончуудын аж төрөн суулсан олон жил тэмдэглээстэй чулууг үүсгэх гээсэн лочтын хүсэлтийг амнандахаа сонсоод бо тэдний цайсныхаа дараа баруун зүг дагуулан явлаа. Зам явсаар хотгорийн зах хурчээ. Энд өнөөдөр хавцлын дээгүр намхан нөх үүсэний дунд Ориглон ноогдсон асар том хөрмөн чулуун хан сүндэрлэн. Эхт залганы 20 мод бусад газрын адил дэд эргэс унцсан, хагд өвсөн дарагдсан булч чулуу хайр энд тэндвиг их хөглөрнө. Энэ хүү бөөн хад чулуун донд нэгэн том довцог хэмээр булч чулуу онцгарч харагдана. Энэ том бул хадг тойроллон газрыг нь цэвэрлэн дэгшилжээ. Энэ хадны өмн мөргөл үйлдэж өргөл тахил өргөдөг байна. Булч чулууны хор мод өргөлийн амтны яс Хорлонт цагаан хүрээ болон овоолоотой байла. Энэ хад мана өвөгдэйц эн нутагт ирсэн тэр жил тэнгэрээс унсай. Иймээс бид тэнгэрийн бэлг гэж найдгэндэг. Өвлийн шин өнгөрсний дараа хаврын нар ан худа мандахт энд бид их мөргөл үйлдэж өргөл өргөдөг. Бөө энэ баирыг бул чулуун дээр нэг зураас зурж тамдгилдэг. Эхлээрэ таанар онкилоонууд энд хэч нэг жил болсныг тоолж чадна гэж амнандаг тайлбарлав. Амнандаг зөчтө хад чулууны өмнөх тэгш хэн тал дэ байчин хатуу зевсгэр босоо босоо зураас хийлсэн болохыг үзөөлөв. 10 дахь зураас болгон арай урт болохоор тоолход амархан ажие. Онкилоонууд Саниковын газар дээр сууршаад 424 жил болж байна. 10 дугаар хэсэг төгсөв